хөмөөллийн сувг болсон их тайван зохицуулагчтай эсийн бүлэг ингэж зүдэрч зүтгэж байж тэл дараа нэгэндээ тус болох ёстой. Би танарт бүх талаар зүйлсэн мөн эзэн Есүс айлцсан авхаасаа өхөн нийлүг ирүүлдэг санах тун. Олон олны дундаас онцгой бухан таны дуудажээ. Олон олон уур чадрыг харамгүйгээр хайрлсан аяас чадрыг уурхай босон ууган баяр ахлахтай эсийн бүлэг. Түүний ариун хүмүүс та нарын эзэнд магтаалыг дуулж ариун нэрд нь талархал өргөжээ. Өргөх түн түүний хилэн агшин зуурих таны таалт нь ивэл таалт ивэл нь насан турших. Аав ээж минь хоёулаа л адилхан ачтан Бурханаас илгээсэн Бурхны бэлэг билээ. Бурхны нэгүслийг хинч бүс салгах гэсэн тушаалын дагуу үйлчилж буй Бурхны итгэмжид хүү даруй байдал дотор зөвлөгч тэгш баяр ахлагчтай эсийн бүлэг. Христ бол эр хүн бүрийн тэргүүн. Эр хүн бол эм хүний тэргүүн. Бурхан бол Христийн тэргүүн гэдгийг та нар мэдээсэй гэж хүсэж байна. Гадрын хөрсөнд олуулаа ургасан мотчиг залуучууд, бууралын орчлонд бибинээ түшиг залуучууд, Бурханаас бидэнд өгөгдсөн тэр ариун хайрын гэрлийг бусдад түгээж бий залуучууд, буруу зүвийг таниулагч багш, Бурханаар сонгогдсон цаг цөрөн багштай эсийн бүлэгч, хинч чамааг залуу гэж дорд бүүдэг, харин чи итгэгчэд үг, зам байдал, хайр, итгэл хийгээд цэвэр ариунаараа үлгэр дуурайлал бол. Бурхны хариу цөөснийг сахин хамгаалагч итгэвчүүд нэрв чадахгүй гэдэг үгийг тун хэлдэг дайчгүй Бурхны бүтэг охин хадгу хаалгачтай эсийн бүлэгт бид махан бие дотор алхдаг боловч махан биеийн дагуу дайчдаггүй. Учир нь бидний байлдааны зэвсэг бол харин цай зүдийн эвдэн нурах Бурхны хүчит зэвсэг юм аа. За тэгээд эдгээр хүмүүстэй бүгдээрээ дахин нэг халуун алгалаачтай баяр хүргэцгээе. Эд үнэхээр эзэн ерөөх болтугай. Тэгээд үнэхээр та бүгдийг харахтаа бид баяртай байдаг шүү. Тэгээд үнэхээр энэ саяны дуудсан хүмүүсийн ард амин далах Христийн чуулганы бүхэл итгэгчнэр хамрагдаж байгаа учраас бүх одоо утга учрын өгнөд бүх магтаалын өгнөд та охин бас хамрагдаж байгаа шүү гэдэг дахин хэлмээр байна. За тэгээд аз жаргал эсийн бүлэг аз жаргал зохицуулагчтай эсийн бүлгээс мэдчилж байна.